Самбацханы гайс та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе яах гэсэн юм. За өнөөдөр хэдүүлээ 2021 оны зуны хамгийн эхний бичлэгээр уулзж байна. Тэгээд өнөөдөр бол хэдүүлээ Forest Get Map шинээр орсон Human Flat-аа бол өнөөдөр хэдүүлээ тоглолцоо болно. Тэгээд надтай хамтлах юм болол Zimbol, Kazuga, Cobra, Hugiz, Patr нармар бол надтай өнөөдөр хамт тоглож байгаа. Тэгээд өнөөдөр бид нар яаж хөгжлөх вэ гэдгийг яг одоо бүгдээрээ харцгаая. За Shoshin map. За мэдээ хөдөлгөх юм шиг түрүүр за трейдер баг энэ зүү юм шүү. Ийш машин дээр гарах юм шүү. Авирч аа. Оо. За мэдээ хөдөлгөх нэ бэ. Аа мэдээ. За. Манага нэг үсдэх юм байна уу? Үсдэх юм байна уу? Сат. Тэр нэг толгоос авах гэдэг. Тэр хий юм бэ? За тийм би. Казо татара. Наа. Ашиг. Эй за за та на та та за за у бано манаха та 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 за би өөр яй та за наша гарок аа за баярлаа сто янз ирсэн сэтгэл бол байгаа шүү дээ сэтгэл бол байла үн ямар монголын газрын зураг шиг харагддаг байна энэ бид нар гайд байгаа тавиачтай юм бэ Биш доош нарцсан. Яг шиг байна айлуулээ. Аа юм хийж авахгүй шүү. Чи кобра биш. Наацсан. Жичиг. Тэмээ би төвчл ер нь бол. За. За манаха. За. За ойж гараа. Гоё хөдөлөө сайхан. Сайхан энэ дарамттай ахын шиг. Газраа гоё хороо бол. Бид нар ер нь би бинэсэл хол тавил газар сайн хороогдох хол юм да. Энэ хаал онгоох уу? Энэ хаал онгоохгүй шүү. Нааш татаач. Наашаал татсан. Татаад явахгүй. Бичгээ мань хаарч илээ. Энд юм шиг байна. Энэ бүр хаарч байгаа шүү дээ. Аа, зам дүрхтэй байна. Оо. За. Аа. За. Аа. Сүлийн үгэл. Ха? Сүлийн үгэлээ. Чи хэлэх юм шүү. За, бай. За, бай. Oh no. Oh no. За гарцсан шүү. А энэгээрээ мэдээж зүгтэл явах шүү. Жорт жаарцаг жоох хоёр тулч. Э за ажгара. За ажгара. За. За. Бэлэг төлтө. Аа тавсан шүү. Бүх зүйл. Унаач тарваа. За. Сайн байна. Ээ за. За болж шүү. За яваарай. Өөрөд авирахгүй тал яваа. Яваарай. Бөндөө. Хөө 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 би тэрмжийн нэдрүүлэн дээ. Энэ үг аа барай. Ой. Эй ши. Тууш патрах. Бэ жирэ. Эй. За мараха вэ? За миний үсэг. За хамгийн зүйл тарих зам бууч. Эй. За, за, за писта. Хани үсэг гараад тарих гэдэг. Э миний салтаа өргөцсөн юм бах та. За. За. За миний үс. Үгтэй, үгтэй дарэ. Үгтэй тавч. Тавихгүй. Уус хаагур ямарч ирээдүг барах. Унаач чи. Яаж энэ дэ алга тулаа завсаад. За болчих шүү, болчих шүү. Яа. Үгтэй тавч. Ээ за. Йоо, за гараад тас шүү. За би тосоо тавь за. No. За би энэ. Яа. Эй за. Шүүрэл гаргаад ирлээ. За, дараагийн шүүрэл хүн. Тэр болга. Өтер. Хайдаггүй. Хойдо касса энэ хойдо юу хийж байгаа юм? За, хойдо энд ингэ. Тихөө. Нэг машинаас машины хойдлоос чи авчихсан юм зү? Дөрөв орчих. Ингрик гарант.
За айла. Лекс. За. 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 О, жорлоо. Жохон байна уу? Битээр жорлонгийн энд ирчлээ. Кобра. Би царайгаа нэг аргасан чи. Онгоос очд энийг. Энийг онгоолох юм. Аа, за, за. За, за хүчи. Нүрээр газар саваад байна хөөе. Болж байж. Яа, ёо. За, за. На батай мөр. Ёо, ёо. Оо, шивэ, мал яшаа ёо. Оо, биш үү. Кобра гэж. Яс хэнч хөтлөв. Оо, энэ X-тэй байна. Биш. Анхааралсан юм биш үү? Аа, хүнч нү. Эльтэкс тотаага. Аа, амар болсон. Антаа. Амар болсон. За, энэ ямар ч үстэй бол онголох гээд байна. Энэ кобра ятаргаат юм бэ? Тол. Тэгэхээр хитүүлэх юм байна. Энд нэг пазл хөдлөх юм байна. Тийм шүү. За энийг. Энэ нэг Корей стайлтай залуу байл. Тэгэнгүүт доогор байна. Тэгээд юп гэв. Хитүү шүү дээ. Намайг тавиач. Миний сахалтнаас зуураад байна. За. Би эсвэл биш. Оо, nice. Би утсын би авах гэдэг тийм намайг зуураад. Аа, за цэнхрийг авцсан. Яхад улаан хэрэг. Оо, ийш. Ийш явах юм шиг. Аа, за окей. Оо, мараха, мараха, нааш бүгд төрөдрөө. Оо, энэ ч та янзын газар байна. Янз. Оо. Хит өгөх юм байна. За. Оо, за. Эй. Оо, сэн цацаны мэд. Оо, ирэг барьцаа. За, мань жоохон халтсан байна ма. За. За, шартсан шүү, шартсан шүү. Манаха би нөгөө эдэд очихаа. Мен энэ ард байж чадахгүй юм аа. Энийг хацхав. За ма хазраа. За. За би чиний рогик гэж уусаа байхгүй байд. Юу нүү чилэн үртэй. Ажилтай хэлээ та нар. Маш өрөдрөө. Маш хэдүүлээ энэ ч нэг казо нөгөөдгөө гараад ирэх гэсэн. Одоо бүгдээрээ л нэг. За. За. Би 2 хүчтэй. За маа хөөс. За хөөгт. За. Яа, юу болоод байгаа юм бэ? За. Аа, нэмэн. Би тоо. За, нөгөө хүчтэй дагц. За, дагц. За болчих шээ. Хэвчээ би очиод байлаа. Наач нь ядаа. Ээ, болчихом. Нашир. Би ч юм дэнийг авчирч ийлээ. За. Хөө хөөсөн ч гэр юм уу? Тэ. Аа. I hate my friend. Наач нэ. Тунсан град дүрсэн. За. Казо нөгөө төгч. За нөгөө төгч гээд. Нөгөө байж. Яа байх. Фута байга. Да, а та ингэж. Ээ, дага. Одоо хэлээд нь улаан хэрэгтэй байна. Улаан дэрдээ биш үү? Гэсгэс, улаан бүр дэрдээ байна. Чиндэр байна. А? А, чиндэр. Энд чи гараа тараа хэлсэн. Аа, тэнтик. Юу н харагдаад тах юм? Үстэр. За, занааш. Йее! Би газар өгсөн байсан. За, ахад тийш гараад. За, одоо яг үс. Оо, би найтрэг болсон. За. Аа, тэрэн дээр. Аа, өлөө. Тэр яаж явах вэ? Ээ. Цимбол наач. Яа, наач. Тийш хүрхүү. Юу хэ? Хүрхүү. Зүгээр дээ. Пок. Йее. Пок. За ийшээ л явах юм биш үү? Ийшээ. А гүн байна. Сэний тэргээ аа. А танана. Мочрога. Байлгач. Ичээний татаад энэ яач би жоо хоцоож байгаа л шинэ тэргээ. Хайрцаг нашаа өдрүүлээ тэг. Энд очно олцсон шүү. Хайрцаг энд очсоо тэгээд энэ гүрт дэшээ. Энэ гүрт дэшэн дэмж агч инараа.
Патра. Одоо чи хайрцаг нааш нь жоохон шилжүүлж байгаа. Хоёр талаас нь яг адилхан юм ярээд байгаа юм чи. Яа, ямар тийг юм бэ? Би араач харж чадахгүй шүү дээ. За. Оо, нөгөө хайрцаг аваад унгаачлаа. Ёо. Яа, хөвдөө тэгэл зүгээр л яачтыг. Оо, авцсан юм аа. За. Онцлоо шүү би бүр унахтаа. За, энэ улаан нөрх үү? Хөрхөө. Яа, энэ чинь шамбаралтай. Яа, ямар. Эл би хоёр гартаа бирж хойлог хийж үзүүлэх үү? Тэр цагаан өнгөтэй энэ. Энэ. Энэ хараа. Аа. Эй. Оо, яа. За. Ишээ. Юу яа. Чи зүгээр хамгийн ордоо явах гэж байгаа. Оо, за. Лифт юм шүү. Машина. Сүүлэн амьдрдаг хорвоо. За. Э за. Оо, тэнчэнс. Бүтэр чинь баахан багаж өгөхгүй юм яах гэв. Ято авчлаа биш. Энд дээшээ гарсан нэг юм байна шүү дээ. Энэ чинь юм уу гэх юм. Ороороо. Мен берчи я. Хүнд. Юу. Ишээ. Ба. Я за байцгараа ишээ яг явуул яг бус ширхэг сарагдаад тах. Цаашаа чи ихлэ явж үзэх үү. Юу! Яах юм бэ? Ее, за. Намаг хүүгээс тайчж байгаа юм. Оо, заавал бити пата. Бити патра бити. Бити. Мөнгө олох ганц арга байсан юм штэ. Fuck. Чи бүр юм. Юунтэй ганц яцж байгаа юм аа? Цорхоор нэг. Цорхоор. Бүр тас. Бүр тас байхгүй нэ. Хапара. За би нэг олцтой очноо. Хүүг тавь. Би гоостой. Ой ой. Би барь толгой. Ой чи би нэг хүзүүн дээр. Хүзүүн дээр. За тэгээд. Аа. Яаж байгаа бэ бадри? Одоо тоо гэж юу гэсэн чи? Аа чи. Эргүүлчих. Чи шоо. Хуй. Чи маш тэгээд. Яа, батрас миний цаанууд. Бадра өдөөс нь тэгэж миний зэжн дэргийг унш гэсэн. Аа, заавал. Оо, наатаа ч цөмөлгий чи ёо. Оо, тэгээ энийг түрээд орчихэд хөө. Хажуу насанд барайд ингээвч юм уу? Оо, ингээ явсан ч болохгүй. Тэгээ ингээ зүх юм. Энийг цэвэрлэх юм шүү. Аа. Ёо, нам хартаа. Аа, бас. Бас. Тэр копра гараа. Тэр копра гараа. Хөө. Алтарч бас. Наачаа. Би дүүс. Копра гараа бидээ наачаа хоолоод мич болцсон юм шив. Зас. Дүүн дүүс гарч байнах. Оо чаа бас. Наачаа. Яа энэ хоолоо яа. Наачаа жоохоо доошлуулахгүй болохгүй биш үү? Ууса доошлуулдаг бод байхгүй биш үү? Нэг нь энэ зүг би ингээд савлалаад байна шүү. Наачаа мич яа. Оо за за. За. За зүгцээ. За. Өөрийнхөө хүн яваа та. Гээ унаа. Яа нэг гоё юм сэтчлээ. Би замдаага бүгэн мөрчихсэн. Яг дүр хоо. Гац сэргэлийг хагас яа. Гэ голн тий хэдүүлээ энэ наата жин чи авчиж яа. Мэдээ тэгэхээр орж учрын олох уу? Энэ юу юм бэ? Энд нэг юм юу байна л та? Динлүү байна л та. Ийшээ өсөрч зүүгдээд савлсаар байгаа цааш өсөрч юм байна. За, харин яг тэгэж бодоод байна. Яа, ил баг. Юу яа? За, ил үсрэх юм чинь. Энд дээр гарч байгаа шүү. Тэр гарч шүү дээ. Ээ, найс. Ирсэн шүү. Тэгээ тэгээ нөгөөтгөр буцах юм уу? Буцах юм байна уу? Хаана вэ? Яа. Ээ, за юу вэ? Тайн дээрээс нэг сансрыг нь сансраас ичин. За. Сансар жоо хүчтэй унах шиг байна. Йоо. Йоо. Комрэги ми гитэн гэр нэг маа бүр нэг юу кинг конг болсон юм байна. Зас. Сарсан туу.
Ойшоо гарахгүй. Тэр нөө хаалгыг дэгдэг өстэй. Би багтдаггүй. Дүрч шатар явах гэдэг. Нөө гэж өрлөдөг. Аа. Аравч. Ноо shit. Миний тоглоноос татах юм байна уу? Энд Монгол түн байна уу? Миний тоглоноос татах Монгол түн байна уу? Чи наад руугаа яаж гарсан юм бэ? Нөгөө цар гарсан шүү дээ би. Энэ хайрцаг яах юм бол? Зааж энэ хайрцаг ингэдэг үхчихээ. Наач жаахчлаа бай. Тэг анцаардаг л байгаа ш. Чи манай хоёр хөөе. Наад руу чи гарч ийшээ гарч ирэх шаардлага болчлоо. Сосрынхаа. Аа. Хатчих удаа ирээд ээ надаа мэдээ. Оо. Би явлаа. Я. Оп. Я. За хуу ин яа. Өвчгнөөс татварч байгаа л гараад ирлээ. Анда гараа сонгороо. Садра. Яа мчи амар үсрэн надаа. Яг нэг. За. За. Ио. За тооцлын сасарлаа яваа. Энэ хараад байна. За энэ ин юм шүү, ийшээ явах юм шүү. Ой, бача энэ юу юм бэ? Дээгүр юм биш. Наам төрч. Йоо, ич. Чикен. Йоо. За болчих шүү. За хамаагүй ажил амжилтжид шүү. Би чи берчи, би бас чамаг өргөч юм падра. Гэт. Эч өргөч юм аа, өргөхгүй шүү. Ачаар би унахгүй. Аа, би гараад ирсэн. За одоо би. За одоо би чамаг хамт өргөсөн. Аа. Ээ зүг. Ээ. Гэ энийг элекс ч жоохон гид зүгдүүд шүү. Дахиад. За болчих шүү. Ээ зүг. Ээ за. Шэ энэ гинчийг сууж авах хэрэгтэй байгагүй юу? Үгүй ээ. Оо саа түрхгүй. Түрх суулсан байсан. Энэ онц чи яваад нү. Манай бид нар түүнийг хийсэн. Чи юу хийсэн? Ээ за. Яа, онц чи дэмс байсан шүү дээ. Тарасч чад. Наа чи нэг их зүг юм уу? Тийшээ буух юм шүү. Тийшээ буух юм шиг байна. Боо яа. Маа. Нас гарна даа. Чи бор гэж оо. Тэр дээр нэг гой майхан байна хөөе. Майхан дотор нэг цинхэр юу байна? Би тэр өөр газар руу гарах шийдсэн. Аа, байж гараа. Энд нэг хайрцаг мэрцэг хэрэгтэй юм шиг байна шүү, guys. Иш хүрхгүй. Энэ хараа. Оо, энийг юм шиг. Наата чин татаад тийш явчих юм шиг. Ээ, за. Ээ, за би энийг энд нэг байрлуулчихвал барах болох гот энэ да. Аа, энэ дээр аа. Ээ. Тий. Ээ, янзэ. Оо, за гараа. Оо, зурагс могцтой тансаг байна. Савлаг хэрсэн болцсон шиг. Оо, ашиг л онтлаа. За, манайха энэ удаа хоноглоч. Манайха. Амри дөө. Ингээд өнөөдөр бичлэг хийлгэрэд өндөг. Тэр хоёр. Та хоёр яг надад юу хийж байгаа вэ? Уулан дэвэрж байна. За. Хасрын нисгч уулан дэвэрж болохгүй гэсэн хөөл байхгүй. Амри дөө. Энийг яхаа үзэх юм уу? Үзэх юм уу? Үзэх юм уу? Тийш энэ унгаал. Тэгвэл хайх уу? Наач доор нь гал. Я бас би өөрчлөж юм шиг. Ээ одоо энэ дээр л хэвчих гэж байна. Гүчтэй. Яа чи. Чи. Оо ноо. Оо чи хоёр юм яг харчихсан. Оо. Чир хоёр. Гарцсан уу? Гарцсан. Оо болчих шөө. Яа бүр өдөр дэрэг шгсээр гарлаа даа ёо. Стэшэн дээр биш. Хатаа болчих шөө. Оо ноо. Та цааш чадна уу? Тэр хоёр тийчээ баг тусдаа зүгээр экшн явчихдаг гэсэн мөр. Чингэр гарч ир. Яа. За. Амдаа. Оо, цаа хаан холсон. Уулчти амдрал. 172 дугаар анги гэл дэрмжэр байгаа байх.
юу сейвинг болоноос үү? Яа. Үшээ, товчилчихж байгаа мó. Үшээ, тэрүүгээр яаж байгаа? За ямарсаа тент нэг лептер гарах байсан юм шиг байна. За за тэгэл бодчих. Тэгэл. Харин чи шар гэвчтэй. Шар үдчихлээ. Энэ онгоц юм. Хоёр уулзтын амьдрал киног сайн сайд үзчих жоо шиг. За. Яа манай. За. За кобра. Кеноч дооцтой кобра. За, айн до бай. Кено. За. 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 За, энэ юу вэ? Харалтар. Шин ч яг юу юу юу. Хара. Шин хүм бай. Аа. Оо, наач наранд гарахаараа хайлна. На инженер ахна. Одоо энэ янз яа. Хайхна. Аа, одоо харж. Үзэл та. Хари. Үз чөөс хари. Тэг. Үгүй тийм биш. Оо, ямар мангар. Тихэр. Энийг хайл. Хайлла дуусгач. Зөв зөв, тэр нь ч наран дээр байлгаж байгаа. Тэр энэ дүүсээ гарна. Тий. Тэр үс их юм шүү. No, not a high start. No, not a high start. So, what's the name of the game? I'm going to go. Man, I'm going to go. Yanzi. Who's a high start? Oh, dear, I'll touch it. I'm going to say that to Gauss. Ой, дир мана багтаа яг үстэй бай. Аа, алдсан. Оо, ноо. Ноо. Ямар амар багийн ажиллагаатай ирлээ. Ноо. Санаа гэдэг бид бол одоо тойлогийн хойчих гэсэн цаг шүү. За, одоо шүү. Оо, ямар амар. Ямар тросс ингэсэн. Яа, мангас тийм их юм байна ч гэдэг. Монголчууд босоо тросс та. Оо, гомон, гомон, гараарай. Бара гарлаа штэ. Кобра бара гарлаа штэ. Кобра гар. Дур хэвчээ чи. Гараа гарчих чи. Кобра өчгөөд. Э, кобра, гарахгүй та минут надаас. Ай, энд байж тэ хүн. Гарчуу. Ай. Үстэ чи. Ой, хэн байна? Ой, кобра. Тэр яваа. Тэр амбицтэй юм шүү. Сайнас үү. Яа. Сайнас үү. Сейвинг гинэ ёо. Сайнас дээ гараа чи ёо. Тийм бэ. Гарсан. Хам журмаар тоглох чи. Харин чи. Шууд. Монгол. Сая яг журмаар тоглолжсэн чинь ихэн. За, саяныхаар ямарчсан саяны мөсөй ингээд явж жагаад сүудрэл явж жагаад тэрний идэш ингээд гарах хэрэгтэй байсан юм. Тэгээ бид нар сая Монгол зан гаргачихлаа. Энийг би хайлах хэрэгтэй таахгүй. Аа, за, энийг ингээд хайлуулахаар яаж. Е. Вот. Эй. Оо, за. Энэ хайлсан юм уу? Аа, тэгээд тэр цаашаа ингээд явж байгаа юм шүү. Оо, энэ хайлсан байгаа юм уу? Эй, үнэ чи яа? За очоорой. Ном төрмөсөн баг тогсон л амар уудах байсан юм нөө. За тийшээ. Ани тэл. За чам дээр яаж хэлбэтгэх вэ? Э? Юу хэлбэтгэх бодон дрэш гэж тий. Яач вэ? Одоо хайч юм би. Ийшээ л үсэрх юм шиг байна. Энэчс би яагаад ч хүрхгүй. Гонгоцгийн ийшээ нь гарах хэрэгтэй. Биш, энэ уцлаас тий. Уцлаас барьсан чи юу яаж гэсэн нөө? Аа, бүрхөө. Юу яах юм биш үү? Энд чи бүрх юм уу? Утсыг гараараа дамжиж яах юм биш үү? Оо, no. Бүгд зөвчөөрэ. Би зөвчөөрэ чи. Чи батж байгаа гал болч. Аа, за. Үзгнээс тавьчих за. Миний бодлоор яг их юм шиг. Патра. Патра нэг гой санаа. За. Чи нэ баруун талын осын сугал та. Нэр сугал шүү нанда. Нэр тийм юм шүү. Наа. Наастай байж тээ. Сугал. Гараа сугалтал татчихсан чи байна.
Асан бас өөрөөсөө орсон уу? Я та яаж ирсэн гэж боддог вэ? Си баахан. Ш. На чи барыг тэгэд явчих юм шив те. Юу болохоор мэдэхгүй. Манай таталтай байна уу? Таталтай байна уу? Байна байна. За, за. А чи гэдэг яах вэ? Ой, чи тавиач ой. Аа, ой. За. За, цаашаа. Таталтай байна уу? Уу, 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 О, за их. Болчих шүү, болчих шүү. Аймаар л оо. Оо. Юу тийм ч гараа явуулчихлаа вэ? Оо. За, сейвинг. За, сейвинг, сейвинг. Йоо. Каман, каман. Йоо, найс. Оо, за. Манайх тэнд буруу хараар тоглоод байна. Оо, нау, нау, унаа. Мун цаа болох шүү. Иш, иш орох юм шүү. Эй за афане. Түгэ зүс тэр. Тэр гарна гинэ. Ее, удлаа яа. За, эй. Эй, за тоо. Сэнэ хаалгаруу ороод. Сэнэ хаалгаруу ороод дуусна. За, за. Окей, ингээл доош явал дуусчдаг юм байна. Тэгээд битэд болол амжилттай л гэдэгтэй амар дөрвийн босоор тавчлаа. Яа, оо, зэрцлээ. За, ой. За, гэн үрдүүлсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд бүхлэг та бүхэн таалагдсан гэж найдаж байна. Тэгээд бүгд тэ лайка дарахаа мартаа. Тэгээд манай өнөөдөр надтай хамт тоолсон Хүүгийн Скобра, Падр, Зимбол, Казуга нарын манай бол YouTube сувг нь бол миний бичлэг нэрний гоон цэнхэр харагдж байгаа та бүхэн эсвэл description-ийн хэсгийг та бүхэн шалгаараа. Тэгээд YouTube сувг руу ороод бид бүхнийг дэмжиж бас subscribe бадархаа мартаа. Амархан хажуудаа хоол дээр нь бас дардсан шүү. За, тэгээд дараагийнхаа бичлэгээр олцгаа. What the fuck? Юу их гэсэн. Оо, чи бэ минут л үүсэж байна. Намаа уу юу чи. Ямар мотаа тоо. Би энэ жанд чадахгүй. За, дараагийнхаа бичлэгээр олцгаа. Аль нэгсэйлээ. Баяр та.